Сургах тоглоом 15. Тоглоомын нэр модон машин, зорилго 1-5 хүртэл оноо тоож дүн тоог хэлэх. Тоглоом машиныг том жижигээр ангилж ялгах. Хэрэглэгдэхүүн машины пазл. Одоо хамтдаа тээврийн хэрэгслийг нэрлэцгээе. Энэ ямар машин байна вэ? Түргэн тусламжийн машин. Энэ ямар машин бэ? Том автобус. Энэ ямар машин бэ? Гал унтраах машин. Энэ ямар машин бэ? Ачааны машин. Энэ ямар машин бэ? Уралдааны машин. Энд байрлуулсан машинаа хамтдаа тоолцгооё. 1 2 3 4 5. Нийт хэдэн машин байна вэ? 5. Хамгийн том машиныг заагаарай. Хамгийн жижиг машиныг заагаарай. Олон машиныг заагаарай. Цөөн машиныг заагаарай. Зургийн дагуу машины пазлыг хамтдаа эвлүүлж тоглоорой. Хүүхдээ хөгжүүлэхийн тулд хамтран ажиллаж байгаа танд баярлалаа..